Сайн мэцгэн үзэгчдээ 7 оны онцлог үйл явдлаас таймлын үргэлдэг факт энэ эксперт тайм хөтөлбөр эхэлж байна. Эсвэл сэтгүүлч баярмаа. Алтан гүн нараа эсвэл. За энэ 7 оны тайм хөтөлбөрөөр дараах сэдвүүдийг онцолж байна. Коронавирусын халдвартай холбоотойгоор дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсад онц байдал тогтоосноо зарлалаа. За үүнтэй холбоотойгоор Монгол улс хилээ хэсэгчлэн хаах шийдвэрийг гаргалаа. Улсын хурлын гишүүн намтай хоёрын бүрэн эрхийг төдгөлзүүлэх шийдвэрийг улсын хурл гаргалаа. Улсын хурлын сонгуулийн товыг тогтож орон нутгийн сонгуулийн хуулийг батлсанаар улсын хурл намрын чуулганаа хаалаа. Дэлхийн нийтийг түгшүүлсэн коронавирусын халдвар өнгөрсөн 7 хоногт ч анхаарлын төвдөлөө. За халдварын дэгдэлт улам хурдтай дэлхий дахинд тархсаар байна. За үүнтэй холбоотойгоор өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас олон улсад онц байдал тогтоож байгааг зарлсан юм а. Энэхүү нийгмийн эрүүл мэндийн онц байдал зарлахад хоёр хүчин зүйл нөлөөсөн. Нэгдүгээрт хүнээс хүнд халдварласан, хоёрдугаарт нь Африкаас бусад тэвд тохиолдол бүртгэгдсэн. Шинэ коронавирусын тархвар зүй дэгдэлтийн морийг ажиглахад тархалт оргил үедээ хүрээд буурах шинжтэй байна. Гэхдээ дүгнэн хэлэхэд арай эрт байна. Бүгд найрамдах Хятад ард улсаас бусад 18 улсад бүртгэгдээд байгаа нь нийт халдварын 1%-тай тэнцэж байна. Одоогоор бусад улс оронд 89 тохиолдол бүртгэгдэн баталгаажсан. За хэдийгээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ийхүү олон улсад онц байдал тогтоож байгаагаа зарлсан ч гэсэн ер нь бол тархвар зүүн байдлыг нь харахад коронавирусын дэгдэлт хамгийн өндөр үедээ хүрээд эргээд бас буурах магадлалтай байна гэдэг мэдээллийг өгсөн нь бас хонгилын үзүүрт гэрэл харагдах байдалд хүргээд байна. За үүнээс гадна дэлхийн улс орнууд энэхүү коронавирусыг дарах одоо вирусыг судалж байгаа. Гэхдээ одоохондоо яг хараахан үр дүнд хөрсөн зүйл байхгүй байна гэдгийг мэдээлж байна. За бүгд найрамдах Хятад ард улсаас гадна дэлхийн 18 улсад коронавирус одоогийн байдлаар бүртгэгдсэн. Эдгээр тохиолдол нийтдээ 89 тохиолдол болж байна. За харин манай Монгол улсын хувьд бол маш өндөр эрсдэлтэй орны тоонд тооцогдож байгаа ч гэсэн азар өнөөдрийн байдлаар коронавирусын халдвар албан ёсоор бүртгэгдээг байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас олон улсад онц байдал тогтоосонтой холбоотойгоор үндэсний аюулгүй байдлын зөвлөл өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт хуралдаж тодорхой зөвлөмжийг гаргалаа. За үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийн дагуу засгийн газар мөн хуралдаж зарим нэг тодорхой шийдвэрүүдийг бас өнгөрсөн 7 хоногт гаргалаа. За энэ шийдвэрийг танилцуулахаас өмнө манай улсад яг энэ коронавирусын сэжигтэй тохиолдол хичнээн бүртгэгдээд байгаа юм. За яг одоогийн байдлаар холбогдох ямар арга хэмжээг авч ажиллаж байгаа талаарх бас товч мэдээлэл үзэгч та бүхэндээ хүргэе. За халдвар төрсөн судлалын үндэсний төвөөс өгч байгаа мэдээлэлээр 18 сэжигтэй тохиолдол хамгийн сүүлийн байдлаар бүртгэгдсэн. За эдгээрээс бол шинжилгээг авч үзээ. Шинжилгээний хариу гарахад 6 хүний шинжилгээний хариу сөрөг гарсан учраас эдгээр хүмүүсийг халдваргүй гэж үзээд эмнэлгээс гаргасан гэдэг мэдээлэл өгч байна. За баасан гарагт өгсөн мэдээлэлэр бол халдвар төвчин судлалын үндэсний төвд байгаа. За 12 хүний шинжилгээний хариу хүлээгдэж байгаа. За үүн дээр 4 хүн шинээр нэмэгдэж халдвар авсан байж болзошгүй гэж сэжиглэгдэж мөн одоо шинжилгээ өгөн тусгаарлагдсан байдлаар хэвтэж байгаа гэдэг мэдээлэл өгсөн. За ингэснээр баасан гарагийн оройны байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд 16 хүн тусгаарлагдсан байдлаар хяналтанд байсан юм а. За Монгол улсын хэмжээнд коронавирусын дэгдэлт бүгд найрамдах Хятад ард улсад болон олон улсад гарснаас хойш нийтдээ сэжигтэй 50 тохиолдол бүртгэгдсэн. За гэхдээ одоогийн байдлаар албан ёсоор коронавирусын ямар нэгэн одоо халдвар авсан тохиолдол бүртгэгдээгүй хэвээр байна. За хилээр нэвтэрч байгаа иргэдийн урсгал ер нь бол энэ коронавирусын халдвартай холбоотойгоор багассан байна. А ер нь бол манай улсыг чиглэж ирж байгаа энэ одоо хилгалийн урсгалыг хаагаагүй байсан учраас өнгөрсөн 7 хоногийн хугацаанд бол энэ ажиглах хилээр нэвтэрч байгаа хүмүүсийн халууныг байнга одоо шинжилж хяналтандаа байлгах шинжилгээ авах гэх мэт арга хэмжээнүүдийг тасралтгүй явуулж байна гэдгийг эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсэн юм а. 18 хүн байсан гэсэн. Эндээс бол 6 хүн одоо гарсан 12 хүн үлдсэн байсан. Үлдсэн. Өнөөдөр гарна л да. А тэгээд 4 тохиолдол нэмэгдэж одоо шалгагдаж байна. Шинжилгээ хийгдсэн, үзлэгт орсон, эмчнэртэй зөвлөгөө авсан ийм хүмүүс байгаамаа. Ингээд сэжигтэй тохиолдлын тоо өнөөдрийн байдлаар 10
16 гэд ийм юутэй байна. Бид нэр бүх арга хэмжээгээ одоо хоёр дахин улам эрчимжүүлэн цаашдаа иргэд одоо хамт олон та бүхэн биднийг дэмжиж хамтран ажиллаж байж энэ дэлхийн нийтийг хамарсан энэ одоо өвчлөөс бид нар одоо хохирол багтай даван туулах юм а гэдгийг бол та бүхэн хэлмээр байна. За тэгэхээр эрүүл мэндийн байгууллага болон дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа хамгийн сүүлийн мэдээлэл бол энэ байна. За эдгээр одоо нөхцөл байдлаа холбоотойгоор өнгөрсөн 7 хоног засгийн газар тодорхой хэдэн хэдэн шийдвэр гаргалаа. За үндэсний аюулгүй байдлын зөвлөлөс хурлаа улсын онцгой комиссаас суралцаж тодорхой шийдвэрүүд гарсан байна. Тэгэхээр энэ багц шийдвэрийг үзэгчдэд танилцуулах уу? Тэгэхээр засгийн газар болоод улсын онцгой комиссийн зүгээс бол яг энэ халдварт өвчний дэгдлээс урьдсан сэргийлэх замаар бол бас нэлээд одоо хэд хэдэн арга хэмжээг бол авч хэрэгжүүлж байна. Өөрөөр хэлэх юм бол засгийн газар болоод улсын онцгой комиссыг бэлэн байдалд ажиллаж та тухай бүртэн нөхцөл байдлын мэдээллийг одоо мэрэгжлийн байгууллагуудаас аваад за үнэлгээ уялдаатаа одоо шийдвэрүүдийг болоо гаргаж явах чинь хамгийн түрүүнд бол мэдээж одоо энэ сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг бол бүрэн зогсоосон 3 сарын 2-ны хүртэл одоо хичээлэхгүй байх юм шийдвэрийг бол улсын онцгой комиссаас гаргаж байсан. За тэгвэл өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарагт бол улсын онцгой комисс дахин хуралдсан байгаа. За тэгэхээр энэ хуралдаанаар бас энэ цагаан сарын баяр дөхж байгаатай холбогдуулаад энэ сар шинийн баяртай холбоотой ер нь бүх арга хэмжээнүүдийг хязгаарласан байгаа. Өөрөөр хэлэх юм бол яг энэ сар шинийн баярын үеэр одоо олон нийтийг хамарсан ийм золгот бол маш их болдог. Ялангуяа орон нутгад бол олноор ингэж зохион байгуулагддаг. Тэгвэл энэ удаад яг ингэж одоо олон нийтийг хамарсан золгоотыг бол үндсэндээ хийхгүй байх ийм шийдвэрийг бол улсын онцгой комисс бол гаргасан. Мөн одоо иргэдийн бас маш их хүлээдэг сар шинийн барилдааныг бол бас хоригдсан ийм шийдвэрийг одоо улсын онцгой комиссаас өнгөрсөн пүрэв гарагт бол за гаргасан гэдгээ аль хэвсаар зарлаж одоо олон нийтэд энэ талаар мэдээлэл бол хөргүүлсэн. Тэгэхээр энэ үед бол ер нь бас энэ хил хаахтай холбоотой асуудал бас сүүлийн үед олон нийтийн зүгээс маш их ирж байгаа. Тэгэхээр яг энтэй холбоотой одоо хил хаавал ямар нөхцөл байдал үүсэх юм бидэнд одоо хил хаах юм боломж болцоо байгаа мó гэдэг дээр яг энэ улсын онцгой комисс суралцж явах үед бол хил хамгаалах ерөнхий газрын дараг болоод бусад одоо хүмүүс яг энэ чиглэлээр бас тодорхой тайлбаруудыг өгсөн байна. Ингээд улсын онцгой комиссаас өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарагт гарсан шийдвэрүүдийн талаар үзэж та бүхэнд одоо үзүүлье. Бүгшэдний төрийн хууль хэвшлийн байгууллагууд одоо хамтлалын зохион байгуулалтаа зорилготууд хийхгүй байх зүйтэй гэсэн ийм шийдвэр чиглэл гэж гарч байна. За энд шийдвэр нь бол одоо 3 сарын 2-нд хүртлээ ийм төрлийн арга хэмжээтэй бүгдийг хоригдсан байгаа. Хүмүүсийг санарч байгаа асуудал бол шинэ цагаан сарын бүхэн барилдаа болохгүй гэж асууж байгаа. Нэгдүгээр сарын 2-нд хүртэл олон нийт хамарсан уралдаан тэмцээний арга хэмжээтэй зохион байгуулахгүй гэсэн шийдвэр гарсан учраас өнөөдөр ч бид нар тэрнийхээ дараа энэ арга хэмжээнүүдийг зохион байгуулахгүй байх нь зүйтэй гэсэн ийм шийдвэр гаргаж байна. Ер нь улсын хэлээр нэвтрэх хөдөлгөөнийг хязгаарлах хилийн бомбыг түр хаах, хилийн бомбыг хаах гэсэн одоо ийм их сүн зохицуултууд байдаг. Тэгээ өнөөдөр бас улсын онцгой комиссээр бид нар бас ярилцж байгаа. Энэ одоо хилийн бомбуудын талаарх бас мэдээлүүдийг тогтмолоод авчиж байгаа. Өнөөдөр хятад улс 16 одоо улстай хураа газраар хиллэж байна. Далаатаа 6 орноор хилж байгаа мөртлөө одоо хилийн бомбоо түр хаасан одоо улсууд өнөөдрийн байдлаар байхгүй байна. Мөн Казахстан, Кыргызстан чиглэлээр зур хилийн бомбуудаар манай улс шиг одоо хязгаарлалтуудын арга хэмжээнүүдийг зарим улс орнууд авч байгаа. Тэгээд үндсэндээ бид нар онцгой комиссаар ярилцаад одоогоор үндсэндээ хилийн бомбыг түр хаах нөхцөл байдал үүсээгүй байна гэсэн ийм одоо шийдвэрийг гаргасан байж байна. За Монгол улсын одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл бас энэ 7 хоногийн баасан гарагт хуралдаж одоо бас тодорхой шийдвэрүүдээ гаргасан. Өөрөлдөх юм бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн ерөнхийлөгч бол гадаадад ажиллалтаа айлчлалаар явж байгаад за энэ 7 хоногийн сүүлэр бол эх орондоо ирсэн. За ирсэн даруйда яг энэ коронавирустай холбоотой нөхцөл байдлын талаар холбогдох мэрэгжлийн байгууллагуудын одоо мэдээллийг сонсоод ер нь олон нийтийн зүгээс ч гэсэн маш ихээр шаардаж байгаа энэ хил гал хаах за ялангуяа одоо тодорхой юм хязгаарлалт одоо тухайлсан бомбтууд дээр тогтоох энэ зөвлөмжийг бол гаргаж энэ зөвлөмжийн дагуу засгийн газар энэ 7 хоногийн баасан гарагт ээлжид бусаар бол хуралцсан. За ингээд засгийн газар ээлжид бусаар хуралцсны дараа бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс гаргасан энэ зөвлөмжийн дагуу одоо хил гайлыг бол
хаах юм шийдвэрийг бол гаргалаа. За гэхдээ бүрэн одоо хэлгэ айл дээр ингээд хязгаарлалт тогтоож байгаа асуудал бол байхгүй, нэг ч одоо хөдөлгөөн байхгүй биш. А тодорхой хэмжээнд одоо нүүрс тээвэрч гэдэг юм уу, яг энэ одоо сайжруулсан түвшинтэй холбоотой тэрний түүхий үеийг урдаас оруулж ирж байгаа энэ хөдөлгөөнүүд бол хэвийн ингээд явна. А тэрнээс иргэдийн болвол одоо юу гэдгийг гадагшаа чиглэлсэн урсгалыг бол бүрэн ингээд хязгаарлалсан. За харин Монгол улс руу одоо ирж байгаа гаднаас ирж байгаа Монгол улсын иргэдийг одоо Монгол улс руу нэвтрүүлэх чиглэлээр бас тодорхой хэмжээнд юм хязгаарлалтаар нэвтрүүлэх юм арга хэмжээндэг бол авч хэрэгжүүлэхээр болсон гэдгийг Улсын онцгой комиссийн дэд дарга Батлан хамгаалахын сайд Инх холд Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаан дээр мэдээлэл өгөхээрээ онцлсан юм. За үүнд юуны өмнө Монгол улс бүгд найрамд хятад улсын хилийн агаарын зам, төмөр зам, авто замын бүх вомтор бүгд найрамд хятад улсын иргэд Бүгднайрамд Хятадаар ард улсаар дамжин Монголоор дайрч өнгөрч байгаа эсвэл Монголд ирэх гуравдагч улсын иргэдийг 2-р сарын 1-ний өдрөөс өөрөөр маргаашаас гэсүг 3-р сарын 2-ний өдөр дуустлах хугацаанд Монгол улс руу нэвтрүүлэхгүй байх ийм арга хэмжээ авахар шийдвэр гараад байна. За хятадын талаас ирэх Монгол улсын иргэдийг ер нь бол зөвхөн агаарын замын буян тухайн нисгүүд л замын үүдийн галтрагны буудлаар авч байхаар ийм шийдвэр гарч байна. Гэхдээ энэ өнөөдөр шийдвэр гарч байгаа учраас бас одоо өнөөдрийн байдлаар бүгд нарамт хятад улсад манай нилээд олон иргэд ирж амжаагүй байж байгаа. Ер нь бол иргэд бүгдээрээ нутгаруугаа ирэх гэсэн байдалтай байгаа. Бид нар сүүлийн өдрүүдэд энэ иргэдээс гарсан хүсэлтийн дагуу галтрагны одоо цуваанд вагон нэмж автобус гарах үйлчлэгээр иргэдээ ингэж татаж авч байна. Гэхдээ иргэд байсаар байгаа. Тийм учраас энэ бусад бомтуудаар Монгол улс руу нэвтрэх хүсэлтэй ирж байгаа Монгол иргэдээ 2-р сарын 6-ны өдөр хүртэл тодорхой хоёр бомтоор нэвтрүүлээд за тэрнээс хойш бол зөвхөн одоо энэ замын үд ирээний бомт буян тухайн нисхийн бомтоор нэвтрүүлэхээр ийм шийдвэр гарч байна. За өнөөдөр нэг зүйлийг тодруулж хэлэхэд түрүүн бас алтан хөг хэлсэн. За энэ бол хил гайлыг бүрэн мөсө хааж байгаа хэрэг бол биш ээ. Хил гайлын тодорхой бомбуудыг хэсэгчилж хааж байгаа. За үүнээс гадна экспорт, импортын үйл ажиллагаа бол тасралтгүй явагдана. За зөвхөн энэ дээр юун дээр хязгаарлалт хийгдэж байна гэвэл хүний урсгал дээр л хязгаарлалт хийгдэж байгаа. Автозам болон усан зам агаарын тээврээр бүгд найрамд хятад ард улстай хилэлж байгаа бүх бомбуудаар бүгд найрамдын хятад ард улсын иргэд болон тухайн одоо улс орноор дайрам манай улсад зорчиж ирэх гадны иргэдийн урсгалыг 3-р сарын 2-ны өдрийг хүртэл хоригдж байна. Заман манай улсаас бүгд найрамдах хятадард улс руу зорчих иргэдийг 3-р сарын 2-ын хүртэл бас хязгаарлаж байна. Өөрөөр хэлбэл хоригдсан гэсэн үг. За өнөөс гадна бүгд найрамдах хятадард улсаас эх орнолгоо орж ирэх гэж байгаа иргэдийг бол замын үд болон буян тухай гэсэн хоёр бомтоор 2-р сарын 6-ны өдрийг хүртэл орж ирэхийг зөвшөөрч байгаа. За ер нь цаашдаа бол энэ хоёр бомтоор бол орж ирж олон. За 2-р сарын 6-ны өдрийг хүртэл бусад бомтуудаар нэвтрэхийг бол нээлттэй байлгаж байгаа. За гихмит ийм одоо шийдвэрийг үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийн зөвлөлийн зөвлөмжийн дагуу засгийн газар бол өнгөрсөн 7 хоногт шийдвэр гаргалаа. За өнгөрсөн 7 хоногт гарсан өөр нэг томоохон шийдвэр бол 3-р сарын 2-ны өдрийг хүртэл төр болон ховийн хөвшлийн сургууль цэцэрлэгүүдийн үйл ажиллагааг төр зогсоосонтой холбоотойгоор за ерөнхий боловсролын сургуулийн 1-12 дугаар ангийн сурагчдад болон цэцэрлэгийн одоо хүүхдүүдийн хичээлийг өргөн нэвтрүүлгийн 18 сувгаар тэлээ хичээл хэлбрээр одоо заах шийдвэрийг засгийн газрын зүгээс гаргалаа. За үүнийг Монголын телевизүүдийн холбоо хамтран бэлтгээд за эрэх даваа гаргаас хуваарийн дагуу 18 өргөн нэвтрүүлгийн сувгаар бүх нийтийн хүртэл олж цацагдхад нэгэн одоо бэлэн болсон байна. За ер нь бол хичээл сургуулийн 3-р сарын 2-ын хүртэл завсарлуулж төр зогсоосонтой холбоотойгоор 20 орчим хоногийн хичээл сургууль завсардаж байгаа. За үүнтэй холбоотойгоор ийхүү тэлээ хичээлүүдийг бэлтгэн сурагчдад заахаас гадна за ирэх 3-р улиралд амрах ёстой байсан 14 хоногийн амралтыг 7 хоног болгож байгаа. За мөн 6-р сар хүртэл хичээллэх одоо ажлын өдрүүд дээр нэмээд бям гаргуудыг мөн хичээлийн өдрүүд болгон зарлаж байгаа гэх мэтэр холбогдох арга хэмжээнүүдийг авах босныг бас боловсрол соёлын шинжилгээний спортын сайд Баатар Үлэг өнгөрсөн 7 хоногт мэдгэлээ. Бид нар энэ телевизүүдийг яаж сонгож авсан гэхээр бичлэг монтаж хийх боломжтой өргөн нэвтрүүлгийн телевизүүдэд өчигдөр уулзаад телевизүүдийн албаа телевизүүд маань маш сайн дэмжиж хүлээж авсан. Бүгдээрээ нийгмийн хариуцлагын хүрээнд хүүхдүүдийнхээ сургалтыг бол ингэж явуулъя гэдгийг дэмжсэн. Телевиз хевлийнхэн даа бол
талархаж байна. За энэ 402 удаагийн 6357 минутын 40 хичээлийг орон даяар хүргэн 170 багш бэлтгэлээ хангаж байна. За өдөрт 2-оос 4 хичээлийг 10-аас 20 минуттайгаар агуулга хуваар батлаад ингээ явж байгаа. За алуу ёсны хуварийг боловсролын яамны сайт пэйж хуудсуудаар тарааж байгаа. Багш нар одоо ингээд багш нарыг цалинтай амраах гэж ин барих гэж ин гэдэг юм асуудал ярьж байгаа. Энэ бол амралт биш. Энэ бол хөл хорио тогтоосон. Хөл хорио тогтоосон учраас багш нарыг байгаа газраасаа суралцагч нартайгаа холбоо тогтоож ингэж ажиллаа. Телевизээр зааж байгаа хичээлүүдийг баттгаж уулзсаар, имэйл хаягаар бүхэл харилцах боломжтой тэр суугуудаараа харилцаж ингэж ажиллаа гэдэг чиглэл өгж байгаа. Тийм болохоор багш нарыг одоо ингээд бас өчигдөр уржигдөр энэ шийдвэр гараагүй байсан болохоор одоо багш нарыг сургууль дээрээ одоо энэ бас ажлын байран дээрээ байх ёстой гэдэг шаардлагыг сургууль цэцэрлэгийн удирдлагууд тавьсан байна лээ. Одоо энэ хугацаанд хөл хорио тогтоосон учраас багш нар заавал сургууль дээрээ ирэх алуугүй. За өнөөс гадна бүгд найрамд хятадд улсад байгаа манай улсын иргэд байгаа. За ялангуяа яг одоо вирусын голомт болох Ухаан хотод манай улсын 33 иргэн сурч одоо амьдарч байгаа. За эдгээр 33 иргэнээс 31 нь эх орондоо ирэх хүсэлтийг ол илэрхийлсэн. За үүнтэй холбоотойгоор манай улс бүгд найрамд хятадд улсын улсад бас тусгай үүргийн онгоц нисгэж иргэдэд авъя гэдэг хүсэлтийг тавиад байсан. За өнгөрсөн баасан гарагийн 12:30 минутын үед бол бүгд найрамд хятадд улсын зүгээс энэ хүсэлтийг хүлээж авах болсноо илэрхийлсэн. За үүнтэй холбоотойгоор Мятийн тусгай үүргийн онгоц одоо БМ гарагт эдгээр иргэдийг авахар нисгэд бэлэн болсон бэлтгэл ажлыг хангаж байна гэдэг мэдээллийг бас хамгийн сүүлийн байдлаар өгсөн байна. За үүнээс гадна бүгд найрамдах хятадар төсөн 90 хатаас бас манай улсын 200 орчим иргэд ирэхээр нийтийн тээвэр хангалтгүй зорчиход асуудал үүссэн гэдэг мэдээлэл байсан учраас за дөрвөн автобус явуулж бас эдгээр иргэдийг авчрах харах хэмжээг цохимоглаа гэдэг мэдээллийг бас холбогд халбынхан өгсөн. За үүн дээр өөр бас нэг асуудал байгаа. За хэдийгээр одоо төрийн байгууллагууд ийхүү холбогдсон шаардлагатай арга хэмжээнүүдийг авч байгаа ч гэсэн ард иргэд бидний бэлэн байдал өөрсдийгөө хамгаалах урьдчилан сэргийлэх ажил бол хамгийн чухал байгаа. За гэхдээ энэ дээр нэг хүндрэлтэй асуудал байгаа нь хамгаалах хэрэгслийн дутагдалтай асуудал байж байгаа. За өнгөрсөн 7 өнөخت Улсын онцгой комиссийн шийдвэр болон засгийн газрын шийдвэрийг улсын хурл дээр танилцуулах үед маскны асуудал бол бас яригдж байна лээ. За Монгол улсын хувьд маск үйлдвэрлэдэг ганцхан үйлдвэр байдаг. За энэ үйлдвэрийн хувьд хөбэй мужаас түүхэд татаж авдаг. За гэвч одоо хятад улсад ийхүү коронавирусын дэгдэл өндөр байгаатай холбоотойгоор түүхэд ийм бас дутагдал үүссэн татаж авч чадахгүй байгаа гэдэг мэдээллийг эрүүл мэндийн сайд өглөө. За гэхдээ манай улстай харьцдаг олон улсын байгууллагуудын зүгээс замун дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс манай улсад энэ одоо хамгаалах хэрэгсэл ариутгах багаж хэрэгслийн бас хангалттай тусламжийг үзүүлэх талаар шийдвэр гаргаж байна гэдэг эрүүл мэндийн сайд мэдээлсэн. За бас дэлхийн олон улс орнуудад суугаа монголчууд эх орон луга маск гэх мэт хамгаалах хэрэгслийг илгээж байна гэдэг ийм мэдээллүүдийг ч гэсэн өгч байсан. Тэгэхээр манай иргэд өөрсдийгөө яаж хамгаалах вэ гэхээр эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа удаа дараагийн зөвлөмжийн дагуу гэр орноо байнга ариутгах, тэг гараа ариутгахч бодисоор ариутгахч байх, нянгийн халдвараас сэргийлэхийн тулд байнга одоо масктай явах, гарч орж ирсэн бол гараа одоо байн угаах, гэртэ нойтон чихтэй цэвэрлэгээ хийх гэх мэтэр энэ мэрэгчлэлтнүүдийн өгч байгаа зөвлөгөө одоо байнга сайтар дагах хэрэгтэй. За өнөөс гадна дархлаа дэмжих одоо төрөл бүрийн арга хэмжээндээ сайтар авах хэрэгтэй гэдэг ийм ч мэрэгчлэлтнүүд үргэлжлүүлэн зөвлөсөөр байна.